Тэд элч нарын сургаалд, мөн нөхөрлөлд, талах хуваалт, залбиралд өөрсдийгөө зориулдаг байлаа. Сайн байцгаана уу хайртай ах дүү нараа. Та бүхэнтэйгээ хамтдаа бүлгийн уулзалтаа эхлүүлж байгаадаа их эзэндээ талархаж байна. Матай 6:33 дээр хэлэхдээ эхлээд Бурхны хаанчлал ба зөвхт байдлыг хайхтун тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно хэмээн айлдсан байдаг. Есүс Христэд итгэгч Бурхны хүүхдүүд болсон та бидэнд энэ нэшлэлээр дамжуулан Бурхан өөрийг нь ирж хай, түүний зөв байдал, түүний хаанчлал, Бурханы хүслийг ирж хай хэмээн айлдсан байдаг. Хамтдаа би энэ өдрийн төлөө талархаад энэ цагийг үнэхээр эзэн Бурхандаа зориулаад энэ өдрийнхөө бүлгийн уулзалтыг эхэлцгээе. Өнөөдөр хамтдаа үнэхээр бидэнд амь амьдрал өгсөн, бидэнд сайн сайхныг үргэлж өгж байдаг Бурхан эзэндээ хүндлэл магтаалыг өргөцгөөе. Учир нь Бурхан бүх орчин ертөнцийг бүтээсэн бөгөөд хүн төрлөختөнд хамгийн сайн сайхан зүйлийг өгдөг билээ. Бид магтахгүй байхын аргагүй. Ингээд хамтдаа үнэхээр тэнгэр өөд гараа өргөөд сүр жавхланд магтаалыг бүтээгч Бурхандаа чин зүрх сэтгэлээсээ хамтдаа магтцгаая. Орвоо гэрэл түсэн жинхэнэ хайр бидний хараасан жинхэнэ хайрын дотроос хамгийн хүчтэй агапе хайр билээ. Жинхэнэ хайр хүмүүс бидний хараасан жинхэнэ хайрын дотроос хамгийн хүчтэй агапе хайр билээ. Үнэхээр бидний эзэн бол магтагдах эзэн билээ. Эзэнд алдарн байх болтугай. Ингээд хамтдаа үгийн цагтаа анхаарлаа хандуулцгаая. Матай номын 4:4 дээр хэлсэн. Хүн зөвхөн талхаар бос харин Бурхны амнаас гарах үг бүрээр амьдрна. Үнэхээр бидний махан бие бодит хоол хүнс хэрэгтэй. Гэвч бидний сүнс зүрх сэтгэл, бидний дотоод хүнд Бурхны үг талхнаас илүү чухал байдаг үлээ. Ингээд хамтдаа их эзнийхээ үгийг зүрх сэтгэлээсээ хүлээн авцгаая. Еврейчүүдийн 12 дугаар сард тэмдэглэдэг эзний сүмийг ариутхан шинжилсэн баярын үеэр өөрөөс нь Христ мөн эсгээ та шулуухан хилээдэх гэж шаардсан еврейчүүдэд би болон эцэг нэг юм гэж Есүс хариулсан. Түүгээрч зогсохгүй миний дотор эцэг, эцгийн дотор би байгааг та нар ойлгох болнооч гэж Есүс номлосон байдаг. Харин энэ номлолын төлөө еврейчүүд түүнийг
Бурхан эцгийг доромжилж басамжилж байна хэмээн үзээд чулуугаар шидэж алахыг хичээдэг. Мөн Есүс тэдэнд өөрийгөө хэн болохыг Бурханы хүч чадлаар түүнтэй хамт хийж байгаа гайхамшигт үйлсүүд нь билээхэн нотлох болно гэж хэлсэн шүү дээ. Хэрэв хэн нэгэн Есүс Христийн өөрийгөө тэр аврагч Христ мөн гэж тунхагласан номлолд нь итгэж чадахгүй байгаа бол, итгэхэд хэцүү байгаа бол ядаж түүний хийж байгаа гайхамшигт үйлсүүдийг нь хараад түүний сургаал номлол үнэн гэдэгт итгэх боломжтой юм. Энэ тухай бид нар өнгөрсөн хичээлээрээ ярилцсан. Есүс өөрийг нь чулуугаар шидэж алахыг хүсэж хорссон хүмүүсийг орхин Йордан голын чанад руу өмнө нь Иохан Баптистийн усан батлаа хийдэг байсан газар руу явсан шүү дээ. Өнөөдөр бүгдээрээ Иохан ном дээр дурддагдаг түүний хийсэн 7 дахь гайхамшигын тухай ярьж эхлэх болно. Ингээд бүгдээрээ Иохан номын 11-р бүлгийг эхнээс нь үздцгээе. Бетаны Лазар өвчтөй байлаа. Бетан нь Марта, түүний дүү Мария хоёрын тосгон юм. Мария бол эзнийг тосоор тослоод хөлийг нь үсээрээ ачсан тэр эмэгтэй бөгөөд ах Лазар нь өвчтөй байв. Тиймээс эгч дүүс Есүст хүн илгээж "Эзэн минь, хараач, хайрладаг хүн тань өвдөв" гэж хэлвэв. Үүнийг сонсоод Есүс "Энэ өвчин үхэлд бус, харин үүгээр Бурхны хүү алдаршуулгадахын тулд Бурхны алдрын төлөө юм" гэлэм. Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа. Лазарын өвдснийг сонсоод Есүс байсан газараа дахин 2 хонов. Дараа нь тэр шавнартай "Ийвдээ рүү дахин явцгаая" гэхэд шавнар нь "Рабби, саяхан ийвдээчүүд тань руу чулуутахаар завдаж байсан. Та тийшээ дахиад явах гэж үү?" гэв. Есүс "Өдөрт 12 цаг байдаг бус уу? Өдөр явбал ертөнцийн гэрлийг үздэг тул бүдрэхгүй. Харин шөнө явбал хүний дотор гэрэл байхгүй тул бүдэрнэ" гэв. Ингэж айлдсныхаа дараа тэр тэдэнд "Бидний анд Лазар унтжээ. Гэвч би түүнийг нойрноос нь сэрэхээр явна." Гэхэд шавнар нь түүнд "Эзэн, хэрв унтсан бол тэр эдгэнэ" гэв. Есүс Лазарын үхлийн тухай айлдсан ажээ. Харин тэд түүнийг унтаж амрах тухай ярьж байна гэж бодчихно. Тэгтэл Есүс тэдэнд шуудхан "Лазар үхсэн. Та нарыг итгүүлэхийн тулд тэнд байгаагүйдээ би та нарын төлөө баяртай байна. Харин одоо түүн рүү явцгаая" гэв. Гэтэл ихэргэгддэг Томас бусад шавнарт "Цөмөрөө бас явцгаая. Тэгээд түүнтэй хамт үхье" гэж хэлв. Есүс ирээд Лазарыг булшинд 4 хоног байсныг мэдэв. Бетан Иерусалимаас холгүй 15 стадийн орчмын тэртээ байдаг аж. Ахаасаа хагдсан Марта Мария нарыг тайтгаруулахаар олон ийвдээ тэдний дэржээ. Тэгтэл Марта Есүсийн ирж байгааг дуулаад угтахаар гарав. Харин Мария гэртээ суугаад үлдэж. Марта Есүст "Эзэн, та энд байсан бол ах минь өхгүй байх байсан. Харин та Бурханаас юу ч гуйсан, Бурхан танд өгнө гэдгийг одоо би мэдж байна" гэв. Есүс түүнд "Ах чинь амьлна" гэхэд Марта түүнд "Эцсийн өдрийн амьлалд тэр амьлна гэдгийг би мэднэ" гэв. Есүс Мартад "Амьлал ба ам бол би байгаа юм. Надад итгэдэг нь үхвч амьлна. Надад амьдрах чийгээд итгэгч бүхэн хизээч үхэхгүй. Үүнд итгэж байна уу?" гэж асуув. Марта "Тийм ээ эзэн. Та бол Христ,
ертөнцид ирэх Бурхны хүү мөн гэдэгт би итгэдэг. Энэ үйл явдал нь шинтгэлийн баярын дараа ба харин алагсал баярын өмнө буюу нийтийн тооллын 12 дугаар сараас дараа жилийн 4 дугаар сарын тэр хооронд болсон үйл явдал байдаг. Жохом яг хэдэн сарын хэдэн болсон нь тодорхойгүй. Энэ дашрамд цухас дуртахад Есүс Христ энэ үйл явдлаас 3 хүрэхгүй сарын дотор модон залмаа цовдлуулан амиа өгсөн байдаг. Өөрийг нь чулуус шидэж алхаас ч буцахгүй байсан Иудээчүүдээс холдон зайлж Йордан голын чандад ирснийхээ дараа Есүс нэгэн муу мэдээг сонссон юм. Хараач, хайрладаг хүн тань өвдөв гэж хэлвэлв. Лазар болон түүний эмэгтэй дүүнэр болох Мария, Марта нар Есүсийн дотны найзууд байжээ. Мария Есүсийн дээр үнэт тос цутгаад хөлийг нь үсээрээ арчсан тухай түүх бидний дараа ярих 12 дугаар бүлэг дээр гардаг. Лазар болон түүний дүү нар Есүстэй ямар харилцаатай байсан тухай Библи бидэнд онцгойлон хэлэхдээ хайрладаг хүнтэй гэсэн үгийг хэрэгэлсэн байна. Та бидний уншиж байгаа Иохан ном маань анх грек хэл дээр бичигдсэн юм. Грек хэлэнд хайр гэдэг утга санаатай олон өөр үгүүд байдаг. Тэд нар бүгдээрээ хайрыг өөрөөр өнцгөөс нь илэрхийлсэн байдаг юм. Эзэн минь хараач, хайрладаг хүнтэй нь өвдөв гэсэн энэ өгүүлбэрт зохиолч Иохан маань грек хэлний филео гэдэг үгийг ашигласан бөгөөд энд нь ах дүүгийн хайр, найз нөхдийн бие биенээ хүндэтгэн хайрладаг хайрыг илэрхийлсэн утга учиртай үг юм. Үүнийг сонсоод Есүс энэ өвчин үхэлд бус. Харин үүгээр Бурхны хүү алдаршуулгадахын тулд Бурхны алдрын төлөө юм гэлэм. Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа. Лазарын өвдснийг сонсоод Есүс байсан газараа дахин 2 хомив. Бидний саяны уншсан Библийн хэсгийн 5 дугаар зүйлдер Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа гэсэн өгүүлбэр бий. Зохиолч Иохан энэхүү өгүүлбэртээ өмнө нь хэрэглэгдсэн филео гэдэг грек үгийг биш, харин агапео гэдэг үгийг ашигласан байдаг. Агапео гэдэг энэ үг нь хэн нэгнийг ямар ч шалтгаангүйгээр эргэж түүнээс юу ч хүлээж, юу ч гордолгүйгээр болзолгүй хайрлахыг илэрхийлсэн үг юм. Хэн нэг өөрийн хүсэл зорилгоор хайрлана гэсэн утгатай. Тиймээс Есүс тэднийг ах дүүс, найз нөхдийн хайраас ч илүүтэйгээр ямар ч нөхцөл болзолгүйгээр хайрладаг байжээ. Өөрөөр хэлбэл тэднийг сайн хүн учраас нь хайрладаг биш. Зүгээр л тэднийг байгаагаар нь хүлээн зөвшөөрж хайрладаг гэсэн. Бурхан эцгийн нэгүслэл ба үннээр бидэнд илчилсэн тэр агуу хэзнийг үнэн юмаа, хайр юмаа гэдгийг илчилсэн Есүс өөрөө биднийг агапео буюу болзолгүй хайраар хайрладаг юм. Бид түүний хайрыг татах юу ч хийгээгүй бөгөөд бидэнд тэр агуу хайрыг татах ямар ч сайхан мөн чанар байхгүй боловч Бурхан биднийг болцолгүйгээр хайрлан тэрхүү хайраа хүү Есүсээрээ илчлэн илэрхийлжээ. Гэтэл ийм агуу хайраар хайрладаг Лазара өвчтөө байгааг сонсоод шууд очилгүй 2 хоног хүлээсний дараа Есүс шанартай хандан одоо бүгдээрээ Юдэ аймаг руу явцгаая гэж хэлсэн. Шавнар нь түүнд юу гэж хариулсан бэ? Шавнар нь Рабби, саяхан Иудээчүүд тань руу чулуутахаар завдаж байсан. Та тийшээ дахиад явах гэж үү гэв. Есүс өдөрт 12 цаг байдаг бусуу? Өдөр явбал ертөнцийн гэрлийг үздэг тул бүдрэхгүй. Харин шөнө явбал хүний дотор гэрэл байхгүй тул бүдэрнэ гэв. Есүс өөрийнх нь энэ дэлхий дээрх цаг хугацаа багасж байгааг мэдэж байсан юм.
Тиймээс тэрээр өдөр гэрэлтэй байгаа дээр нь хийх ёстой ажлаа хийж гүйцэх хэрэгтэй гэж шавнартаа хэлсэн аж. Бүх зүйл өөрийн гэсэн цаг хугацаатай бөгөөд бид бүгд тэрэнд л захирагдаж ажиллаж амьдардаг шүү дээ. Гэтэл цаг хугацааг бүтээгч эзэн Есүс Христ өөрөө бидэнд амьдрал өгөх замыг заахаар энэ дэлхийд ирэхдээ цаг хугацаанд захирагддаг нэгэн болж ирсэн байна. Та боддоо бид нар хүн бид цаг хугацаанд захирагддаг. Гэтэл бүтээгч бурхан маань цаг хугацаагч бүтээсэн хэрнээ өөрөө яг бидэн шиг цаг хугацаанд л захирагддаг нэгэн болон ирсэн нь үнэхээр гайхамшигтай. Ингэж айлдсныхаа дараа тэр тэдэнд бидний хамт Лазар унтжээ. Гэвч би түүнийг нойрноос нь сэрэхээр явна. Гэхэд шавнар нь түүнд эзэн хэрв унтсан бол тэр эдгэн гэв. Есүс Лазарын үхлийн тухай айлдсан ажээ. Харин тэд түүнийг унтаж амрах тухай ярьж байна гэж бодчихъя. Тэгтэл Есүс тэдэнд шуудхан Лазар үхсэн. Та нарыг итгүүлэхийн тулд тэнд байгаагүйдээ би та нарын төлөө баяртай байна. Харин одоо түүн рүү явцгаая гэв. Гэтэл ихэргэгддэг Томас бусад шавнарт цөмөрөө бас явцгаая. Тэгээд түүнтэй хамт үхье гэж хэлв. Лазар унтжээ гэж хэлсэн Есүсийн үгийг шавнар нь ойлгоогүй. Эсвэл буруу ойлгосон. Харин Есүсийн Лазар үхсэн гэж тэднэрт өөрийнхөө хэлсэн үгийг засаж хэлснийхээ араас нь нэмж хэлсэн Есүсийн тэр үг үнэхээр гайхалтай. Есүс Лазарыг нас барах үед хажууд нь байгаагүйдээ баярлаж байна гэсэн байдаг. Яагаад гэвэл энэ өвчин үхэлд бус. Та сонссноо? Үхэлд бус. Харин үүгээр Бурхны хүү алдаршуулгадахын тулд Бурхны алдрын төлөө юм гэж Есүс хэлсэн байдаг. Нэгэнд үхлээр төгсөхгүй, харин ч Бурхны алдар өндөрт өргөгдөж дуусах учраа энэ үйл явдал нь Есүсийн шавнарын итгэлийг улам батжуулах ач холбогдолтой байжээ. Бурхан биднийг болзолгүй хайрладаг гэдэг нь биднийг альва өвчин зовлонгоос ангид хол байлгана гэсэн үг биш. Харин бид түүний ямар агуу гэдгийг улам гүнзгий ойлгон түүнийг алдаршуулж түүнд бат итгэхэд хүргэдэг. Ийхүү Есүс тэдэнд одоо эвдээ рүү Лазарын нас барсан газар руу явцгаая гэж хэлэхэд Томас хэмээх дагалдагч нар цөмөөрөө бас явцгаая. Тэгээд түүнтэй хамт үхье гэж хэлжээ. Есүс нөхцөл болзолгүй, хязгааргүй хайртай найзаа өвчтөө байхад нь хүлээж байгаад нас барсныхын дараа өөрийг нь алхахыг ирмэлзэж байгаа хүмүүстэй газар руу явхад түүний шавнарынхан нэг нь тэдэнд очоод үхцгээх юм байна гэж бодсон ба. Ийм олон үхлийн тохироо бүрдсэн ийм газар руу Есүс агуу мөн чанараа гялалзуулан харуулах учиртай, гялалзуулан өөрийгөө ам юм гэдгээ тунхаглахаар очиж байна. Цааш нь юу болсныг бүгдээрээ дахиад харцгаая. Есүс ирээд Лазарыг булшинд 4 хоног байсныг мэдэв. Бетан Иерусалимаас холгүй 15 стадийн орчмын тэртээ байдаг аж. Ахаасаа хагдсан Марта Мария нарыг тайтгаруулахаар олон ивдээ тэдний дэржээ. Тэгтэл Марта Есүсийн ирж байгааг дуулаад угтахаар гарав. Харин Мария гэртээ суугаад үлдэж. Марта Есүст "Эзэн, та энд байсан бол ах минь өхгүй байх байсан. Харин та Бурханаас юу ч гуйсан, Бурхан танд өгнө гэдгийг одоо би мэдэж байна" гэв. Есүс түүнд "Ах чинь амьлна" гэхэд Марта түүнд "Эцсийн өдрийн амьлалд тэр амьлна гэдгийг би мэднэ" гэв. Есүс Христ их эзний маань амьдрал, үйлчлэлийн тухай өгүүлдэг Шинэ гэрээний эхний 4 ном болох Сайн мэдээний номнуудад Есүсийн нас барсан хүнийг амьлуулсан 3 тохиолдлыг дурдсан байдаг. Эхнийх нь Лук номын
7 дугаар бүлгийн 11-ээс 17 дугаар хэсэгдэр Есүс бэлэвсэн эмэгтэй ганц хүүг оршуулгын үеэр нь үхлээс амьлуулсан байдаг. Харин Лук номын 8 дугаар бүлгийн 49-ээс 56 дугаар зүйлдер Яир хэмээх хүний 12 настай охиныг амьлуулсан тухай мөн гардаг. Аль нь булшинд оруулж оршуулаагүй тийм тохиолдол. Харин Лазар хэмээх найз дээрээ Есүс нас барснаас нь хойш 4 хоногийн дараа ирсэн байна шүү дээ. Есүсийг ирэхэд хамгийн түрүүнд ирж уулзсан хүн бол Лазарын охин дүү Марта байв. Өвчтөө хүмүүсийг эдгэх чадaltaй Есүс Лазарыг нас барахаас нь өмнө ирсэн бол Лазар өөхөхгүй байсан гэдэгт Марта итгэж байсан. Тиймээс тэрээр "Эзээ, та энд байсан бол ах минь өөхөхгүй байх байсан" гэж хэлсэн. Есүс хөөрхийн эмэгтэйг ах чинь амьлна гэж хэлэхэд Бурхан өөрт нь итгэсэн хүмүүсийг цаг хугацааны төгсгөлд эргэн амьлуулна гэж итгэдэг байсан Марта Есүсийг энэ тухай л ярьж байна даа гэж ойлгосон аж. Яг энэ мөчөд Есүс эзэн маань өөрийгөө би байгаа хэмээн 5 дахь удаага тунхагласан байдаг. Би байгаа гэдэг энэхүү тунхаглал, энэхүү үг нь орчлон хорвоо бүтээсэн мөнх оршигч, мөнхөд байдаг, цаг хугацаанд үл захирагдан мөнхөд байдаг эзэн бол би юм а гэсэн утга санаатай гэдгийг та бүхэн мэдж байгаа. Есүс Мартад "Амьлал ба ам бол би байгаа юм. Надад итгэдэг нь үхвч амьлна. Надад амьдрах чийгээд итгэгч бүхэн хизээч үхэхгүй. Үүнд итгэж байна уу?" гэж асуув. Амьдралын хамгийн том дайсан бол үхэл. Харамсалтай нь гинт мөн чанараас мань болж энэ дэлхий дээрх бүх амьдрал үхэлд ялагдаж дуусдаг болсон. Үхэл бол амьдралын төгсгөл. Гэтэл Есүс Мартад "Амьлалт бол би байгаа юм" гэж. Өөрийгөө би байгаа хэмээн нэрийдэх бүртээ Есүс анх л Мөсед өөрийгөө шатаж буй төглөөс танилцуулсан тэр Бурхан мөнх оршигч эзнийг мөн юм а гэдгээ хэлж байгаа шүү дээ. Тиймээс Есүс бол амьдралын хулгайч болох, үхлийг хүчингүй болгох чадaltaй төдийгүй түүний оршин байгаа үнэн мөн чанар нь үхлийг үндэргүй хөөж бүх бүтээлийг амьлуулагч гэдгээ тунхагласан. Сүүлд нь Есүс загалмайд совлуулан амиа өгсөн ч үхлийг ялан бүр мөсөн эргэн амьлахдаа өөрийгөө амьлалтын мөнх эзэн би байгаа гэдгээ нотолсон байдаг. Анхны хүнийг шорооноос бүтээгээд амьсгал өгж амьлуулсан нь Есүсийн хийсэн 1-2 удаагийн үйлдэл төдий биш. Харин түүний бүр мөн чанар нь, түүний орших агуух ариун мөн чанар нь гэдгийг бид ойлгох ёстой. Есүс өөрийгөө ам бол би байгаа юм гэсэн бас. Та бидний хизээч ялж чадахгүй дайсан маань болох үхлийн хүчийг үгүй хийгч Есүс эзэн маань үрдийн амаар биднийг үргэлж тэтгэж чадна. Есүс бол амьлалт, биднийг үхлээс ялан эргүүлэн амьлуулах хүч чадал. Тэгээд Есүс эзэн маань бас ам, үрд мөнхөд биднийг эргэн амьсныхаа дараа үрд мөнхөд тогтоон барих, тижээн тэтгэх мөнхийн ам Есүсээс л ирэх бол. Тиймээс хэдийгээр бидний ялзарч мууддаг энэ бие маань хизээ нэгэн цагт ажиллагаагүй болж зогсох боловч тэр нь бидний төгсгөл биш. Есүс надад итгэгч нь үхвч амьлна, надад амьдрагч хийгээд итгэгч бүхэн хизээч үхэхгүй гэж хэлсэн. Бид биеэрээ үхэх, бидний амьдрал үхвч бидний амьдрал үргэлжлэх бол.
Есүс бол амьлалт ба ам юм. Есүс Мартагаас үүнд итгэж байна уу гэж асуусан. Марта, тэмээ эзэн. Та бол Христ, ертөнцид ирэх Бурхны хүү мөн гэдэгт би итгэдэг. Мартагийн хариулсан энэ тунхаг нь та бидний итгэлийн үндэс юм. Марта шиг ингэж итгэсэн хүн бүр Есүсийг өөрсдийн амьлалтын мөнх оршигч эзэн юм гэдгийг хүлээн зөвшөөрч байна гэсэн үг. Энэ гайхамшигт үйл явдлын тухай яриагаа энд хүргээд төр завсарлая. Бидний амьлалт болон ам болсон Есүс эзэн маань Лазарыг хэрхэн амьлуулсан тухай бүгдээрээ дараагийнхаа хичээлдэр ярих болно. Харин одоо бүгдээрээ түүнд хандан залбирцгаая. Бидний амьлалт болсон, бидний ам болсон Есүсийг эзэн минь. Та бидэнд энэ дэлхий дээр амьдрах амьдрал өгдөг. Тэгээд гим нүглээсээ болж бид үхэлд сөхрөн дуусах үед эзэн та биднийг амьлалт болон амьлуулж өгдөг. Таньда бид маш их талархаж байна. Та биднийг таны энэ мөнхийн амьлалт мөн чанар дээр амьдралаа үргэлжлүүлэн авч явахад та бидэнд туслаач. Амьдралынхаа өдөр нэг бүрийг, амьдралынхаа цаг мөч нэг бүрийг таны өгсөн таны бидэнд өгсөн амьлалтан дээр амьдарч таныг алдаршуулан өнгөрөөхөд та бидэнд туслаарай гэж таны агуу хүч чадлыг барин, таны агуу хүч чадалтай нэрийг барин бид залбирэн гуйж байна. Их эзэн минь ээ, таньда бидэнд өгсөн мөнх амийн чинь төлөө талархъя. Есүс эзэн танийхаа нэрийг барин ярьлаа. Амен. Ингээд бүгдээрээ дараагийнхаа хичээлээр иргэн уулзцгаая. Хичээлийн дараа гарах хэлэлцэх асуултуудын дагуу мөнхийн эзний өнөөдрийн үгнээс суралцсан танд ойлгуулж өгсөн зүйлийг хоорондоо хуваалцсан ярилцаж бие биендээ ерөөл болохоо мартуузай. Дахин уулзтлаа. Түр баяртай. Бурхан бидэнд Тэнгэрлэг Аав маань үргэлж сайн сайхныг хүсэж бидэнд хэрэгтэй бүх зүйлийг хангадаг гэдэгт та итгэхээрэй. Ингээд хамтдаа бие биенийхээ төлөө эзэн рүү хандан залбираад энэ өдрийнхөө уулзалтыг өндөрлцгөөё.